Өглөө дөнгөж усаа хийж байсан чинь утасны мессежээр чинь тэгээ харсан чинь төрсөн өдрийн чинь мэндчилгээ үүдэнд чинь тавьчлаа шүү, аваарай гэд. Воо, тэгээ нэг харсан аймар гоё цэцэг ёо, тэр нэг цагаан магаан цэцэг ямар хөөрхөн юм. Цэцэг авсан хүн чинь юу нойр мойр хүүхдээ хамгийн сэтгэл санаа гоё болол сэргээл явчихж байгаа юм чинь. Тэгэл just нүур амаа угаагаад хувцаснаас солиод хүн төрхөндөө орлоо доо. 实则早就疯了。 Дараа нь Facebook руу яваад орсон чинь бүр аймар олон хүмүүс мэндчилгээ өгсөн. Йоо, аймар гоё, тэгэл нэг нэгэнд нь love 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 гэж дараал. Хоол хийж идэх гэсэн чинь өнөөдөр жоохон залхуурмаар санагдаад. Тэгээ гаднаас захиалсан чинь бүр өнөөдөр тэгэхээс тэгсэн чинь надад бүр аймар гоё хямдралын карт өгсөн. 34 оноос хямдраад 8 юанаар би хоол авчихсан. Монгол мөнгөөр ч 4000 төгрөг гэсэн үг шүү дээ. Үнэн нь тасархай. За, гэзээ дөргөж аваад хамгийн чухал хоёр юм буюу power болон чихэвчээ авна. Та хэд power авахдаа заавал 3 CT-г аваарай. 2 CT юм эсвэл зөвхөн C гэж бичсэнийг ерөөсөө оруулахгүй юм билээ шүү. Онгоц, вагон бүгдээр. 8829. Хятадд 24 цаг ажилладаг AI караоке гэж гарсан билээ. Тэгээ тийшээ очиж үзэхээр шийдсэн. AI гэхээр одоо яг яад юм бол гэд ороо харсан чинь ямар ч байсан тохижилт нь бол аягүй хөөрхөн цэвэрхэн юм байна. Харин нэг аятайхан нь гаднаас хоол унд уух ус ундаа бүгднийг оруулж болдог юм байна. Ширээн дээр байгаа юмнууд нэг иймэрхүү. Шаран дуугаа тавихдаа пад болон удирдлаганаас биш шууд утаснаас юм уу дэлгэцэн дээр нь очиод дараад оруулж. 一旦发生火灾，不要。 AI гэдэг нь одоо энэ төхөөрөмж рүүгээ илгээд одоо надад ийм дуу тавиад өгье хэлчих юм бол шууд тавигдчихдаг юм байна. За, жишээлбэл 来一首凤凰传奇的《我和草原有个约定》。 ингээ гараад ирж байгаа юм биш үү? Яг гарч ирсэн юм байна. Тавьчих юм байна. За, биш. Гэрэл мэрэл бол алч. Би урд нь ингэж караокед ганцаараа орж үзээгүй л дээ. Тэгээ хүмүүс хүмүүстэй хамт орсноос ганцаараа ороод дотор байгаа бүх муу муухай бодсон юм эморсон бүх сэтгэл санаагаа ингээ гадагшлуулахаар аймар гоё байдаг гэж санал болгоод тэгэхээр нь орж үзсэн чинь үнэхээр дажгүй юм байна. Тэгээ нийтдээ 64 оноор би 4 цаг гав ганцаархнаас сайхан караоке үзснийхаа дараа Иккар руу очиж хамгийн дуртай хоолоо идэхээр шийдсэн. Тэр нь Шведийн алдартай хоолуудын нэг буюу хажуудаа варентэй бөөрөнхий махтай энэ хоол байгаа. Энэ хоолыг анх харсан хүмүүс бол энэ вареник махтай хольж идэхээр амт нь тийм сайхан бий чадахгүй гэж аягүй их эргэлздэг. Гэхдээ энэ хоёр бүр үнэхээр аягүй сонин гоё хасалт юм билээ. Нэг идсэний дараа бүр дахин дахин очиж идмээр санагдаад. Мөн Икка нэг жилээс дээш хугацаатай VIP хэрэглэгчдэд төрсөн өдөр болгонд нь юм тирамису үнэгүй өгдөг юм билээ. Йоо, яаж би тирамисуд аймар дуртай хэлэхгүй очоод ингээл та баярлалаа л аваад. Яг идэл талдаа орж исэн чинь гэнэт лаага хүлээхээ мартсан л чинь. Бүр лаага бүр аваач үгүй заяа. За, тэгээ лаатай лаагүй сэтгэл санаа тавин өөдрөгөн бодож байхад бүх юм аяндаа бэлнэ гэж бодоол бодсон доо. За, энэ хоёроо сайхан амтархан идчихээд аяхаа хураачаад нэг хот дог аваад энэ өдрийг дуусгаж байгаа юм даа. За, өнөөдөр сайхан идлээ уулаа. Сайхан л баясгалантай өнгөрөөлөө. За, маргаашнаас турнаа. Өнөөдөр өстө хүснээрээ л идэж авлаа. За, тэгээд өнөөдөр төрсөн өдөр ингээд дуслаа. 23 хүрлээ дээ. Яасан ч хурдан. Өө, 18 хүрснээс хойш тэгээд 20 гараал явхаар засмаас чи яасан ч хурдан өнгөрдөг. Нэг мэдсэн чинь уул нь саяхан л 18 хүрчихсэн юм шиг санагдаад байгаа. Тэгсэн чи одоо гэнэт ингээ харсан чи 23 болсон байх юм. Дөнгөж сайхан 18 цаашаа юм би. Дөнгөж сая л нэг 21 хүрээл за Макаогийн казиноор орж болох боллоо доо гэж баярлаа сууж байсан байхгүй юу. Тэгсэн чи одоо юу вэ? Нүд ирмэхийн зураг шууд 23 болчихсон. Одоо тэгээ нүд ирмэхийн зураг 30 хүрэх байх та.